Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо үргэе. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар хотод хийгдэж байгаа замдсрын ажлын явцтай танилцлаа. Хөл хорионы хугацаанд замдсрын ажлууд хийгдэж байна. Тус ажлын хүрээнд 4-р сарын 29-ний орой 20 цагаас эхлэн инх таймны гүрний хөдөлгөөнийг 10 хоног хааж засварын ажлыг эхлүүлээд байна. Энэ хугацаанд замын хэв гажилт, заац, засварын ажлууд хийгдэх юм а. Нийслэлийн 33 гол гудамж зам засварын ажлыг хөл хорионы хугацаанд хийж дуусгахаар төлөвлөсөн. Одоогоор зам засвар заацны ажил 80% гүйцэтгэлтэй явж байна. За инх таймны гүр 1961 онд ашиглалтанд орсон. Үүнээс хойш 1983, 2004 онд их засварын ажлуудыг хийж байсан. За харин энэ хугацаанд хэв гажилтын заадас засварын ажлыг хийх юм. За хөл хорионы үед бусад зам засварын ажлууд мөн үргэлжилж байна. Нийслэл Улаанбаатар хотод хийж хэрэгжүүлэх олон ажлууд байгаа. Ер нь инх таймны гүрийг бид нэр шинжилсэн засварлах ёстой гэдэг ийм одоо төлөвгөө бол угаасаа гарч байгаа. Гэхдээ инх таймны гүрийг одоо байгаа нөхцөлд нь улам сайжруулъя. Энэ жил ч одоо ардын хувьсгалын 100 жилийн ой болж байгаа. Энэ гүрийг чи 2004 онд их засвар ороод тэрнээс хойш ер нь 4 онд ирсэн. Бас төлөвлөлийн олигтой их засвар бол ороог байгаа. Тэгээд карантины үеийг ашиглаад ер нь чөлөөтэй байгаа зэрэг гүр зам байгуулж гүрэн байгууламжуудаа бас өөрсдийнхөө нөөц солилцоог ашиглаж дайчлаад ингээд одоо бас нэг өнгө зүсийн за дээрээс нь зас чанар янзлах одоо ажлуудын за мөн даацын одоо энэ зурвсуудыг доороос нь тэр нөгөө гол даацын багнуудыг бас давхар хүчтэх асуудал бас давхар хийгдэх ёстой гэж бодож байгаа. Энийг бас давхар хийгэрээ. Мөн тус гүрийн засварын ажил эхэлсэнтэй холбогдуулан нийтийн тээврийн 13 чиглэлд өөрчлөлт ороод байна. За өнөөдрийн байдлаар нийслэлд 910 тээврийн хэрэгсэл үйлчлэгэнд явж байна. За инх таймны гүрээр 13 чиглэлийн нийтийн тээврийн хэрэгсэл өнгөрдөг. Зам засварын ажил хийгдэх 10 хоногийн хугацаанд нийтийн тээврийн автобус хоорондын зай өөрчлөгдөхгүй, автобусны буудлыг алгасахгүй гэдгийг хэлж байна. Инх таймны гүрний зам засвартай холбоотойгоор инх таймны гүрээр дайраа өнгөрдөг 13 чиглэл өөрчлөлт орж байгаа. За эдгээр 13 чиглэлийн тээврийн хэрэгслүүдийг зарим нь буц богино эрхлэгтээр эргүүлэх, зарим нь дойроо замаар явуулах хэрэгтэй. Маршрутыг өөрчилсөн байж байгаа. За энэ 13 чиглэлд нийтдээ 132 тээврийн хэрэгсэл үйлчилж байгаа. Эдгээр тээврийн хэрэгсэл хөдөлгөөнүүд шинэ маршрутын дагуу үйлчилж байгаа гэсэн. Автозамын заадас засварын ажил нийт 1 тэрбум 50 сая төгрөг зардал гарч байна. За энэ ажлын дараа замын нөхөөсний ажил эхлэх юм. За нийт 65,000 метр квадрат талбайд нөхөн дүүргэлтийг хийх юм а. Сүүлийн 24 цагийн хугацаанд